Тэгвэл одоо сэтгэл зүйн хувьд одоо ганцаардалд орсон, утралд орсон, мөнгөгүй, орлогогүйгээс болж уудраа гэдэг ингээд дийлэнх шалтгаан нь тийм байдаг гэж байна. Тэгвэл уугаад байгаа хүнтэй гэр бүл нь яаж харилцах хэвтэй? Ойр дотны хань ижлэн, ээж аав нь тэр хүнтэй яаж харьцвал тэр хүнд бас дэм тус болох юм? За энэ бол маш том асуудал. Хамгийн гол асуудал бол энэ гэр бүлийн асуудал гэдэг. Энэ хүмүүс маань одоо ганц өвчтөн гэхгүй өөрсдөө гэр бүл маань одоо яг давхар хамгаалалд орсон байдаг. Нөхрийг одоо уул яадаг бол уучихгүй гэсэн айдастай, хардталтай одоо жишээ нь гараад явлаа гэхэд чи хайчих гэж байгаа юм бэ? Батынд очих гэж байгаа юм уу? Тулгайнд очих гэж байгаа юм уу? Чи нийлээд уучваа гэсэн. Тэгэхээр нөгөө уухгүй байгаа нөгөө манай энд сэтгэл заслыгийг гаргасан өвчтөнд манай ар гэр нь уух сэтлэн болчихдог нөгөө төвөр. Чи яах гээд байгаа юм бэ? Чи ягаал нэг гигэлзээл ягаал нэг ингэж байна. Чи уух гээд байгаа юм уу гэж. Тэгэхээр энэ гэр бүлийн асуудлыг бид ингээд давхар бас ингээд нөгөө энэ сэтгэл заслын эмчилгээгээрээ бид нар бас ингээд эмчилээд бас хамаарлын засаг оролдож байгаа. Гэсэн хэдиж хамгийн том эсэл бол гэр бүл байгаа. Энэ хүн хаана очих юм бэ? Хамгийн түрүүнд эндээс гараад гэртээ л очдог. Шууд ажил руугаа юм уу, зах рууч гэдэг юм уу, ишээ очихгүй шүү дээ. Шууд хамгийн түрүүнд номер 1 харилцаавал гэр бүлийн харилцаа. Тэгэхээр энэ арх гэдэг маань өөрөө сэтгэл зүйн өвчин, санал хүч учраас гэр бүлийн асуудал хамгийн чухал асуудал байдаг. Тэгэхээр өдөөгчин гэр бүл өдөөх нөгөө эдгэх асуудал нь бас гэр бүл.